Ардчилсан намаас улсын хурлын 7, 8, 9-р тойрогт нэр дэвшиж байгаа улсын хурлын гишүүн Баттулга Ганбат болон Олимпийн аварга Төвшин Баяр нар өнөөдөр тойргийн иргэдтэйгээ хоёрдог өдрөө уулзлаа. Төрийн бодлого шийдвэрийг өрх бүрт хүрэхин тулд өнгөрсөн 4 жилд аймгийн хэмжээнд 32 багийн төв шинээр баригджээ. Нийт 75 тэрбум дөрвийн хөрөнгө оруулалт хийгдэж, бүтээн байгуулалт өрнсөн гэдгийг аймгийн засаг дарга Жаргал сайхан уулзалтын үеэр онцоллоо. Улсын хэмжээнд эдийн засаг хүндхэн байсан ч аймгийн хэмжээнд ийм хэмжээний хөрөнгө оруулалт хийгдсэн нь олзуурхууштай. Энэ бүх хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт одоо нэр төшиж байгаа улсын хурлын 2 гишүүнтэй салшгүй холбоотой юм а. Ардчилсан нам дангаараа иргэдийн итгэлийг хүлээж сонгогдсоноор Баян Хонгор аймаг 4 жилийн дотор нүрээ угаасан хүүхч шиг болтлоо хөгджээ. Сонгож хийх гэж байна. Бид нэр сэтгэл хангалуун баг. Яагаад гэвэл Баян Хонгорын хүн миний монголчууд өөрөөсөө илүү дээш залдаг шүү дээ. Өөрсдөө голоо. Тэгжээд хүний шалгуураа дээш гаргадаг тийм агуу өөрөөр л алтаар одоо тунгаагаад байгаа. Манай тунгаа бол алтнууд юм байна. Баяр хүргээрэй. Өнгөрсөн 4 жил бүхэл салбарт хөрөнгө оруулалт хийгдснээс иргэдийн талархлыг хүлээж байгаа нэг бүтээн байгуулалт бол аймагт баригдсан спортын төв орднууд юм. За ирээдүйдээ оруулсан энэхүү хөрөнгө оруулалт нь хүүхдийн гэмт хэргийн тоог 50-4% болтол бууруулжээ. Энэ удаагийн сонгуульд нэр дэвшиж байгаа 3 нэр дэвшигчийн хонгорчууд багаар нь дэмжгээ илэрхийлж байсан юм. Ардчилсан нам маань 2012 онд бол энэ 2020 гэдэг Монгол хүн 2020 гэдэг мөрийн хөтөлбөрийг тавьсан. За энд дэ хамгийн чухал хамгийн хэрэгтэй ийм зүйл заалт бол хууль эрх зүйн шинжилгээг нэг мөр болгоно гэж ингээ яриа явцсан байдаг. А энэ хууль эрх зүйн шинжилгээг нэг мөр болно. Шүүхийн шинжилгээг хийнэ гэсэн ийм ажил байсан. Энэ хууль эрх зүйн шинжилгээг хийч чадсан ийм их урал гэж дараа нь тэмдэглэдэг байхаа. Энд бол би эргэлзэхгүй байна. За энэ 4 жил маань их амаргүй жилүүд байлаа. Бид хүн таа охин 2012 онд арчилсан намайг бид хүнийг сонгохдоо бол энэ одоо халамжийг бол нэлээд багасгах хэрэгтэй. Халамж бол одоо яг очих үндэ очих хэрэгтэй. Тухайлбал тэр халамж хэрэгтэй байгаа өндөр настай ажиллаа хийдгээ хэцэн гөгчлөд очих хэрэгтэй. Аа нөгөө талаар бол одоо жирэмсэн гөхүүл амарчих төгсөн ийм эмэгтэйчүүдэд очих хэрэгтэй. Энэ бол халамж бол зөв халамж. Улс орны маань хөгжил яагаад хөгжиж болдгүй юм бэ? Ялангуяа энэ хөдөө орон нутагт орон нутгаас маань хол байгаа хөгжил өнөөдөр яагаад энэ хөдөө орон нутагт маань хөгжиж болдгүй юм бэ гэсэн ингэ бодлоо орж ирж өнөөдөр бид бүхэн хамтаараа Ганбат гишүүнтэйгээ Баттулга гишүүнтэй энэ иргэдийн хурлын нэр дэвшигч нартайгаа ингэ хамтаараа олон зүйлийг ингээд багаараа хийвэл бүтээж болдгиймээ гэдгийг харуулахын төлөө зүтгэнэ. Та бүхэн хамтаарам дэмжээрэй гэж та бүхнээсээ хүсэж байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд Баян Хонгор аймагт нийт 4787 шинэ ажлын байр бий болсон. Мөн нийт 46 хүнсний үйлдвэр ажиллаж байна. Түүнчлэн 15 суманд сүү цагаан эдээ боловсруулах 4 үйлдвэр 11 жижиг цех ашиглалтанд оржээ. Сум хөгжүүлэх сангийн хөнгөлөлттэй зээлд сүүлийн 3 жилд 3.6 тэрбум төгрөг хуваарлагдсан байна. Маш том хөрөнгө оруулалт. Би болж өгөөд хэлсэндээ байх гэж боддог хөө. Тэгтээ хэлцүү. Ингээд манай баг хамт олныг Баян Хонгор аймгаас сонгох юм бол бид нар Баян Хонгор аймаг битгий хэл Монгол улсаа хөгжүүлэх тийм одоо юу гэдэнд эрдний төлхөөр та нараа сонгосон Баян Хонгорчуудаан сонгосон бидний гарт байгаа шүү. Бид нар олоолаа болох хэвээр. Сайн манай Төгсөн Баяр хэлчихэн Монгол улсын жуудаа бүхий хөгжил дэлхийн 200 орны 5-д байгаа. Өнөөдөр ийм гэрэл гээд юм байна уу? Дэлхийн 200 орны 5-д Монголын жуудо бүх эрэмлэгдсэн байна. Монгол улс яагаад ийм байж болдгүй тийм ээ? Ажилтай орлоготой, эрүүл чирэг, эрдэм боломжролтой, аюулгүй орчинтой, эрх чөлөөтэй монгол хүн гэсэн ардчилсан намын 2012 оны сонгуульд дэвшүүлж байсан мөрийн хөтөлбөрүүд энэ аймагт биелэлээ олсон. Энэ бол ардчлалыг багаар нь сонгож, ихтгэл хүлээлгэсний үр дүн. Ардчилсан намын гишүүд болоод за Баян Хонгор аймагт нэр дэвшиж байгаа эдгээр нэр дэвшигчдэд ахиулын хийх ажлууд өчнөө байгаа. Тиймээс эхлүүлсэн ажлыг нь дуусгах боломжийг Баян Хонгорчууд ардчилсан нам олгох түүхэн сонгуульд хэрэгдэнэ.